За, өнөөдөр ямар ямар хумс хийснээ харуулъя. За. Энэ будалт бол бүр трендийн тренд болоод байгаа будалт. Тэгээд хийлээ. Аймар хийсэн. За, дараачих нь бас аймар бас тренд болоод байгаа. Йоо, солиотой. За, бас дахиад их будалт хийсэн. Суурьуд нь жоохон нөгөө нэг би өөрөө нөгөө нэг юу яагаад байгаа шиг за. хийгээд хийгээд тавьдаг суурь шүү заяа. Зардаг суурь биш. А зарахдаа болохоор нэг иймэрхүү хайрцаг хийгээд өгчихнө. Йоо, солиотой. Би өөрөө зурдаг юм. Би өөрөө хүссэн загвараа хараад хийдэг юм. Та өөрөө хүссэн загвараа надад өгөөд тэгээд өөртөө тарлаад над хүмүүс хийхүүлээд авдаг байхгүй юу? Йоо, яа хийгээд байгаа юм бэ? За, ёо. Нөө хумсаа хараад юу юу яах юу хум тайлбарлаж. За, юу ч манайх удаан наалддаг цавуутай байгаа. За, тэгээд нэг хумс одоо ингээд өөртөө ингээд наагаад ингээд наад хумс аймар хурдан унждаг гэдэг шүү дээ. Би болохоор удаан наалддаг юм цавуутай. Тэр удаан наалддаг цав маань яг хумс наачихсан юм шиг удаан эргэлдэг гэсэн. Би зүгээр танд хийсэн хумснуудаа харуулъя заяа. Энэ нөгөө нэг заримуд нь болохоор хүний захиалга байгаа. Заримуд нь болохоор би өөрөө зархаараас хийсэн байгаа. За, тэгээд ерөөсөө энэ 7 хоногийн хамгийн хамгийн аймар будалт нь ерөөсөө л би энийг өглөө 9:30-аас өдрийн 2 цаг 30 минут хүртэл сууж хийсэн. Тэгээд хамгийн аймар будалт нь гэх юм бол ерөөсөө энэ л энэ дөө. Харваажийн хөдөлмөр шингэсэн харагдаж байгаа. Одоо бүр ер нь бол ямар л загвар харна, одоо материал надад байх юм бол би ер нь бол хийчихдэг. За, тэгээд намайг дагаарай. Дуртай загвараараа бас ингээд надад хумс хийхдээ аваарай. Таалагдвал зүрх. Баяртай.